37 дахь удаагийн Барилга Экспо, барилгын олон улсын үзэсгэлэн ярмарк. Үндэсний үйлдвэрлэгчид, олон улсын барилгын салбарын тэргүүлэгчид, төсөл хөтөлбөр хэрэгжүүлэгчид, барилга бүтээн байгуулалтын шилдгүүд оролцож, барилгын материал, дэвшилтэт технологи, шинэ орон сууц, үл хөдлөх хөрөнгө, хүнд машин механизм, торон төхөөрөмж чиглэлээр шинэ шилдэг шийдэл, бүтээгдэхүүн үйлчилгээгээ хэрэглэгчдэд танилцуулна. 2025 оны 4-р сарын 11-ээс 13-ны өдрүүдэд Буян тухай ордонд зохион байгуулагдана. Ерөнхий зохион байгуулагч Барилга Имэн. Хамтран зохион байгуулагч Хот байгуулалт, барилга, орон сууцжуулалтын яам, байгаль орчин, уур амьсгал өөрчлөлтийн яам. Ерөнхий ивээн тэтгэгч Maxwell Residence, NCD Precon. Ивээн тэтгэгч Agartha Residence, Bogd Vista Business Apartment. 37 дахь удаагийн Барилга Экспо, барилгын олон улсын үзэсгэлэн ярмарк.